Нислийн эрэгдэн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдаанаар нислийн нутаг дэвсгэрт хашаа хаас барих, ашиглах, буулгах журмын төслийг хэлэлцэх юм аа. За журманда дур мэдэн хашаа хаас барьсан тохиолдолд хүлийг хариуцлагыг тодорхойлон зааж ямар арга хэмжээ авах талаар тусгасан байна. 10 цаг 45 минут хүртэл нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга давг тэргүүлэгчдийг хүлээсэн хин ч ирээгүй учраас хурлыг инхүү хойшлуулсан юм. Харин 14 цаг 30 минут болоход хоёр тэргүүлэгчээс бусад нь мөн л ирээгүй байгааг таарж байна. Ирц хүрээгүй улмаас хурл хойшлсон тохиолдол ганц энэ удаагийнх биш юм аа. Энэ бол тэргүүлэгчдийн ажилдаа хандаж байгаа хандлага. Давг даргачийн талар дарга байр суурийг илэрхийлж байна. Цагтаа цуглуулдаггүй заримдаа хурлаанд тасалдаг энэ асуудлыг цаашаа тэрхэх ёстой. Би бас гайхалаа. Ер нь бол зүгээр нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгч болно гэхэл ингээл бүгдээр л гүйлдэт идэх байхгүй. Тэгээд ингээд хурлаа зарлаад 3 хоногийн өмнө зарлаад асуудлаа материал хэлцэх асуудлаа материалын хүргэж өгчхөө дахад хуралдаа ирэхгүй байгаа шалтгаан нь бол шууд хуу хүмүүс өөрсдөө л холбоотой. Хүсэлгүй байна л гэсэн үг. Тэг яагаад? Би харин энэ телевизээр дамжуулаад тэр хүмүүсээс асуумаар байгаа байхгүй. Яагаад хуралдаа ирэхгүй байна? Нэгдүгээр төлөөлөгч басна. Хоёрдугаар тэр 45 хүн дотроос гэлийн биел тэргүүлэгч улмаар байна гэсээр хагаал болсон. Тэгээд одоо хаана нэгэн хурал байхгүй ирц байхгүй. Яагаад? Энэ хүмүүс цалиа авдаг тий. Үгүй цалиа авахгүй. 14 цаг 30 минутаас хойш 5 тэргүүлэгч ирсэн учраас хуралдаа эхэлсэн. Журмын төслийг боловсруулахдаа төрийн ордноос 500 метрийн доторх радиуст буюу Багтойрод хичнээн хашаа хайс байгааг 2017 онд судалж үзсэн байна. Тухайн хэсэгт 106 байгууллагын 11,000 метр урт хашаа үжээ. Эдгээр нь явган зорчигчдод автомашины хөдөлгөөнд саадулж үзсэн учраас журманд өөрчлөлт оруулж энэ асуудлыг цэгцлэх шаардлага үүссэн гэж байна. Ингэсээр зөвшөөрлөгүй болон шаардлагагүй хашаа хайсыг буулгаж амьд хайстай байх гэх мэтийг журманд тусгажээ. Тэрүүлэгч Батнасан журмын талаар амьд хайсыг ер нь одоо ер нь сайн энэ журм урмыг харж байгаа гэсэн амьд хайс илүү бас одоо хөтэнжинж илүү үзмжиндээ ч илүү хэрэгтэй юм уу гэж би бас бодоод байна. Гэхдээ энэ амьд хайсыг байхад ер нь хэрэг зардал гардгийг энэ дээр одоо төрийн байгууллагуудыг ялангуяа ингээд илүү төлхөө оруулах боломж нь хэр байдг юм болаа. Бол зах зээл дээр төмөр сараалчин хашаа бол метр квадрат нь 20,000-аас 50,000 төгрөгийн хооронд үнэлгээтэй байгаа. А амьд хайсны хувьд бол метр квадрат нь бол 60,000 төгрөг. А хэрвээ 1.2 метрийн өндөртэй амьд хайс бол метрийн урттай нь бол 12,000 төгрөг байгаа. Тэгэхээр үндсэндээ бол төмөр сараалжин хашаа хийснээс амьд хайс хийснэ хийхэд бол зардлын хувьд бол харьцангуй бага. 2009 онд батлсан нийслэлийн нутаг дэвсгэрт хашаа хайс барих ашиглах журманд хариуцлах асуудлыг тусгаж өгөөгүйгээс хин дуртай нь хашаа хайс барьдаг гэсэн. Одоо журманд энэ асуудлыг цэгцэлж тодорхой хариуцлага торгуул ногдуулах комитет тусгасан. Цаашид амьт хайстай болсноор ногоон байгууламжийн хэмжээ нэмэгдэх зэрэг давуу талтай гэлээ.